малын нийгэмчлэл ингээл ирэхээр малаа хураалгацсан хүн ч одоо тэгэл амьдрахад сэтгэл санааны хөвд ч гэсэн бас л эвгүйлээс юм байгаа. 8 настай дээр сургуульд ороогүй 9 настай орсон. Аав намайг малчин болгон, сайн малчин болгон, миний хүү мал тайртай гэж би ч малчин болно гэж ганс тамхи хараа төрөндөө хийцэн нөхөрд явж байна. Эй, иг чин Улаанбаатараас очиод энэ ном сурахгүй одоо өөр шиг харанхгүй амтан болгох гэж чи гээд загнаад л. Тэгэл сургууль соёлд нь орвол гэл ингээл. Тэгэхэр манай аавын хоёр игч нь энэ хотод байсан юм байли. Тэгэл аав ер нь за малгүй болцсон юм чинь ерөөсөө хотл бараадж бараад илгэсэн тийм сэтгэлдтэй. Тэгэл манайх ерөөсөө нөгөө хэд нэг 20 хонтойч байсан юм уу тэр малаа туугаад л би чин морь унаад Улаанбаатарт одоо дөрөвдөр ингээд 11 2-той л гом орж ирж штэ. Мах бэлтгэлгээд мал тууж өн хотын мах комбинатад өгдөг байсан. Тэр мал туух ажил аваад тэр дотроо өөрийнхөө малыг хийгээд ингээд хотод ороод ирсэн баг. Хаахгүй юу. Тэгээд би чинь 8 дугаар сургууль, Амгалангийн 8 дугаар сургууль дөрөвдөөр ингээд орох гэсэн. Яг 8 сарын 31-нд Улаанбаатар хотод орж ирсэн. Тэгээд сургууль мургуул бүрдгээ дууссан байсан чинь манай аавыгч дагуулад очисон чинь өө юу байхгүй энэ оронтой байхгүй. Хүүхд бүрдгээ дууссан. Наад хүүхдээ ч авахгүй гэдэг байхгүй. Тэгсэн чинь би чинь нөгөө сэтгэлийн хөөрэлтэй амтан чинь л бөм бөнгөр том том нолиу сунгаад уйлдаг байгаа да. Сургуулгүй болсон чинь. Тэгсэн чинь манай ягч авах ягч бөө нь одоо энэ онц сурлагтай хөөгд байгаа. Он үнэхээр л онц сурлагтай л байсан юм чинь. Тэгээ одоо сургуулгүй болгож болохгүй гэсэн чинь уйраад нөгөө багш чинь тэгэл дөрөвдөөр ингээд оруулчих жийлээ. Тэгэл дөрөвдөөр ингээд 8 дугаар анги тэр чинь баг сургууль. Тэгээ 5 дугаар ангид орохдоо 14-р сургууль руу шилжих ёстой. Тэгээ манайх нэг хоёр өхөртэй байсан чинь тэр амгланд чинь нөгөө төмөр зам руу орчих гээд их хэцүү. Тэгээ 5 бодол руу гараад нүүгээд ороод ирсэн. Тэгээ 5 бодолд нүүхэд 17-р сургууль дөнгөж шинээр баригдсан байж л байсан да. Тэгэл 17-р сургуульд 8 дугаар анги төгсөөл. Тэгээд 9-д орох жил нэг тооны сургалттай гүнзгийрүүлсэн сургалттай анги нээж ийн барьж ийн гэд. Тэгэхээр 1-р сургуульд очиж шалгалт өгөөл. Тэгээд тооны ангид орцсон. Миний хувь номоо сайн үзэлгэн л дээ. Тэгээд хүний мохор болох хэрэгтэй би. Хүний мохор гэдэг би ойлгодгүй лээс одоо л доош нуух уу, хажуу дээш нуух уу хамгийн ард цааталт нь очих. Доошоо бол өөр доотлон яраалд очих. Дээшээ бол ороод нь гарал гэсэн утгатай. Оо тэр дарга нарын хүүхдтэй ганган ганган хувцастай хүүхдүүдтэй би ч нэг хөвөнтэй гүрчэд аавын нэг нормонд өгсөн хөвөнтэй гүрчэдтэй л амтан очно. Игэцгийн хорлол дээр би нэг санаад байдаг инээд юм те. Нэг игэцгийн хорлол дээр л ирсэн чинь аав нөгөө морин тэргээтэйгаа би морин тэргэн дээр суугаад игэцгийн хорлол ирсэн. Одоо тэр Чай улсынгийн байр гээд одоо Цэдэнбал даргын байсан байрны уртлын нэг гэрлийн шонгоос морио уйчхаал тэгэл хуралд орж ирсэн. Тэр том дарга нар чинь ингээл машинтай хурч ирэл ингээл хуралд ордог л байсан үе. Тэр үед одоо морин оруулдггүй л байсан үе. Аав зөрчөөл орж ирж исэн баг. Манай аав тэр одоо тэр энэ музей ба штэ. Музей ардал 26 дугаар цэцэрлэг гэж нэг цэцэрлэг байсан. Тэгээ тэрний цэцэрлэгийн яашилч билүү? Яашил. Тэрний хөөгтүүдэд сүү бичэн мичэн таргийн зөөж өгдөг тийм ажилт. Морин дэрэгтэй өгөөл байж. Тийм морин дэрэгтэй. Тэргээрээ л одоо зөөдөг байсан шүү дээ. Би сургуульд байхдаа баг мангасаа төгсөн төгсөлөө ээж аавд бол танай хүүхэд тэгж юм гэсэн муу юм сонсгоогүй. Тэр нь бас бид нэр тэр улсуудад сайн сайхан л байсан байлгүй. Сайн сурдаг, мундагл гэж магтагддаг жил байсан. Тийм болохоор бас ачийн хариулахдаа бас нэг ганц хоёр алхамч болсон төхөөл байсан баг. Тэгээс үлдний яхав дээ ээж аавда мөнгө төгөргөө өгөөл. Тэгэл асарч хамгаалж байгаа л тэгэл өнгөрсөн дөө. Тэгэл одоо эцэг эхийн хайрыг хариулна гэдэг бол ер нь өөрийнхөө хүүхдүүдийг л хөв зөв хүн болгоцчих бол тэр ээж аваах нь ачийг л хариулж ийн хариулж ийн гэж бодох хэрэгтэй. Бид нар урд хойд үеэл ингээд дандаа сайн болгоод хүмүүжүүлээд байх юм бол ээж аваахаа бодол саналд нийцсэн юм л байна. Ээж аваахаа одоо нүрэг улайлгаад л сүулт нь ясын нандл зүйлүүд байхгүй гарал хүн болох хэвэл дөө. Би одоо онгоцны нисгэгч болох юм уу, механик гэж болох юм уу, тийм л техникийн талын хүн болно гэж. Машин тэргэнд очиход тоостой тостой үг ингээд хувцараа шүрг очиад үнэрлэхээр шаниал шиг үнэртдэг тийм. Хачин тэгсэн чинь
Гомсүрэн багш гэж манай захирал. Манай ангид бас нэг нөхөр байсан. Хурчрээл 10 төгссөн гэдэг данд сайн төгссөл дөө. Тэгэл ингээл булчин хаа барьж. Оо та нар ийм бүлийн олсууд явж галаг бол та хоёр яв. Орос руу яв. Галаг болж хэрэгсэн. Явах уу хоёул яв гэвэл тэгэл хараад болгүйсэн. Нэх урд нэртэй. Тим мэрэгжлэр. Ашигтмалтмлын ордыг гав хийцгэн аргаар хайх гэсэн. Тэгэл эрэхэд очисон хилний бэлтгэлгүйгээр чигэд оруулчих юм чи бид нарыг. Тий. Тэгэл нэг том дандын сөрөнгөө ногоон славаар сугуулчилсан амтан. Тэгэл номын санд суугаад нөгөөдх юм нь. Оросод очиод метронд юунд троллей болсон суугаад явна. Оросуудын ярьж байгаа юмдгаар ингээд шуугаал нэг л үргэлж хэлсэн юм. Монголд 10 дугаар ангийн орос хэл дээр онц шалгалт өгчсэн нөхөр чинь аач байхгүй бэж байхгүй л явж байгаа юм чи. Нэг сар чиг шуугаад ерөөсөө үгэн хоорондоо ингээд ялгардаг. Тийм л байсан. Тэгэл онгойч эхлэв. Тэгэл нэг сарын дараагаар гайгүй болсон. Шинэ жилээр нөгөө славаар барьдаг хайц. Тэгэл тооны хичээлийн дептэр октоудын гараар ороод алга болно. Тооны хичээл орох гэхдээ гэрийн даалгавар шалгах гэл ингээд багш. Хөөе таны ойлгоо миний дептэр хаана байна гэхдээ орж ирж штт. Би бодчихсон. Тэнд асуудал баг. Тоо физик бол л тэгэл биднийг төгсөх 73 он төгсөж яхад ерхүүгийн пол 153 хүн хөөхд байсан. 3 хүн Монгол бусдан дандаа харч бол. Тэгээд хөдөлмөрийн гавьяаны улаан төгөн одонгор шагнуулж ирсэн сургууль штт. Олон инженер бэлдэж өгсөн. Зөвхөн гадаг биш. Механик одоо эдийн засагч хүртэл. Тийм л юм сургууль төгссөн дөө. Тэрчэн гадагийн яамны нэр дээр, усны яамны нэр дээр гэдэг яамны ямар хуурлаа яв. Би усны аж ахуйн яамны нэр дээр явсан. Тэгэл усны яамны нэр дээр явсан хүн чинь төгсөөд ирэхээр энэ одоо говь нутаг хэр талын бүсэнд энэ малын услах худаг хаана гаргахыг олох. Тэр худаг гаргах цэгийг олох ажилд явж байгаа юм чинь. Тэгэл яах вэ? 5 жил сурхад чинь цаглан хайгуулыг 1 жил үзэн, соронзон хайгуулыг 1 жил үзэн, араад цацраг идэвхтэй Ааш мэш ашигт мултмын хайгуулыг 1 жил үзэн. Дараагаар нь өрөмцөн цоонох говь эцгийн 1 жил хийхээг үзэн. Сесми хайгуул гэдэг одоо тэслээ тэр тэссэн долгион энэ чулуулаг дундуур тархаж ирж байгаа тэр юмыг үзэн. Ингээл 5-6 янзын төрлийн мэрэглэлээр 5 жил цогцоор нь бүгдийг үзэж гарч ирж штэ. Тэгээ харамсалтай нь хурчирээд би нэг усан дээр ажиллаж байсан болохоор усан дээр нэг сесмик нэвтрээгөө. Тэгээ зөвхөн цахилан хайгуул, соронзон хайгуул хоёроор л дагнаад ажилласан 23 жил ажиллалаа л да. Тэгэл говь юм чинь би одоо Монголын урд хэсэг яг урд хэсэг энэ говь алтайгаас ахгуулаад дорн төртөл Сүхбаатар ингээл энэ өмнө говь дорн говь дунд говь өвөр хангайн урд тал ингээл ховдын урд тал тэргээр л 23 жил явсан гэж бодлоо. Тэгэл тэнд л олонч худаг гаргах цэгийн зааж өгсөн. Тэгэл нэг хэмжилт хийгээл за тэнд энд төчнометр гүн ух ус нэг тэр хавцаа авах гэж заачхал явна. Тэгэл тэн дээр нь очиад өрмийнхэн өрмдөл хойтон намар нь хажуугаар нь ингээд авахд нэг худаг гарцсан айл амтан бууцсан. Манай хашаанд нэг айл байдаг байсан. Тэгэд тэдний ахт өнөр нь хөрчрөөл нэг юм годгор охин орж ирээд бөмбөг тоглосон чинь нэг сайн тоглохгүй бөмбөг цөлчдөг нэг тийм нөхөртэй. Тэгэл танилцсан да. Хөдөөнөөс ирсэн болохоор хот сайн мэдхгүй. Тэгээ би кономонод дагуулхад үзүүлэх гэж дагуулж явдаг л байлаа. Тийм тэгэл одоо сайн болоод тэгэл соосон да. 10 жил төгсөөл тэгэл. Оо за за. Тий. Хойшоо сургуульд явхад энэ маань энд багшийн сургуульд орол манайд манайд намайг орлол үлдсэн дээ. Би тэр л нөгөө аавнаас барчж байгаа юм тэгэл дүүнэр өнчин дүүнэр жижиг. Тэгэл нэг гэртэл бүгдөө л тэгэл
86 7 он хүртэл нэг гэртэй байж байгаа л нэг байранд ороод тэгэл гэрээсээ гараад тэгэл байранд очиж байгаа юм чинь. Одоо бид тэр чинь нэг 50 гаруй жил 54 5 жил болоход талын л одоо хөдөө гадаал явсан гэсэн тооцоол гарч ирлээ л дээ. Тэгээ ар гэрийг бол энэ манай энэ эхнэр маань л бүгдэн цааш нь нааш нь болгоо шүү дээ. Таван аврагта манай 3 ахин 2 банд. Тэгээ бүгдөө л айл амтан болоод хамгийн бага нь 2 хүүхэдтэй, хамгийн том нь 3, дараачих нь 5 хүүхэд ингээл нийлээд энэ чинь болж байна. 17 нөхөр байна. Нэг хөлөөмбөгийн эрэгтэй баг, волейболын нэг эмэгтэй баг бэлэн байна. Зэл дарахад та нар ер нь хийд их дэлгүүрт хоёр хилээр савлцсан махыг очирлож ахын тулд өглөө 4 цагаас өмнө босч очиж зогсчээд 9 цагт онгоохт нь хоёр хил мах авдаг байсан шүү дээ. Тэгэл юу юугөө энэ улс орд чинь эдийн засгийн зах зээлийн эдийн засагт ороод ирэхэр чинь нөгөө авдаг байсан цалин чинь хөрөлцөхөй байлаа. Ар гэрээ тэжээх болцоогүй болж байна. Дэлгүүрт ерөөсөө давснаас өөр юм байхгүй л гэдэг байсан шүү дээ. Тэгэд ирэхэр чинь зэрэг л мөнгө олох хэрэгтэй болно да. Тэгээ мөнгө олохын тулд хаанаас яаж мөнгө олох вэ? Худалдаа 8 хийж хийх авиастай нь бол аль хэдийн хатад руу яваад янз бүрийн юм зөөгөөд линд авчирж 2-3 дахин өндөр өнөр өгч байж илсэн ба хамдраад залгуулж илсэн ба. Би бол тийм худалдаа 8 хийх гэм ямар ч авиас байхгүй нөхөр. Ганцхан явсангүй. Ганцхан яваагүй. Ерөөсөө яваагүй. Тэгэл нэг мөн харандаа нэг 05 харандаа тайлгуулсан. Тэгэл зүтгэл тэгэл ажилла хаяад явцсан найз нөхөд хурцрээл бас мөнгөтэй төгрөгтэй болсон гэл гэрхээр нэг тийм сайн найзтай хүртэл би ууралж илсэн. Ам панц ч юм болчихоо чи нэг байна. Тэх хааны мэрэл хаяад явсан. Нэг мэрэгжлийн ажилла хаяа явсан урагч гэсэн нэг тийм надад нэг тийм сэтгэл төрдөг. Нэг тийм л үе байсан. Тэгэл нэг л гайгүй шиг ажил олох юм олох хэрэгтэй байна даа гэж явж исэн чи манай нэг найз энд нэг гадны компани ороод ирсэн. Гад авч хайж байгаа гэж хэлдэг чи очиж уулзаж ихгүй. Тэгэл очиж уулзаад тэндээс л ихэлсэн дээ. Эрдэнтийн отгон бэлэг даргал тэр нөгөө өөрийнхөө нөгөө гадаргуу дээр гарч ирсэн эсэлдсэн өдрийг нэг барууны аргаар уусгаж болцруулдаг байдаг тийм арга нэвтрүүлгээд л Америктэй холбоо тогтоож ирсэн юм байлээ. Тийм технологи оруулах гэж байгаа юм байна шүү дээ. Тэгээд тэрэнд очиж бас хүнээ явуулж үзүүлж ирсэн. Тэгээд тэр усуудыг ингээд ирээж хамтарч ажиллая барий гэсэн санал тавьсан. Тэгээд цаад бол бас нэг жоохон эргэлзээтэй байсан л үе юм байл л. Тэгэл тэр ажил нь явж байгаа ер нь зөвхөн одоо тэр уусгах боловсруулах биш таны нутагт хайгуул ивэл яасын гэсэн санаа гараад тэгэл хамтарсан компани байгуулад зөсийн хайгуул хийх гэсэн тийм юм түрээл 95 оноос энд чинь магма орж ирээд Эрдэнэт магма гэдэг хамтарсан үйлдвэр байгуулалаа 50-50 хөрөнгө оруулалттай. Тэгэл орж ирээл нэг урд нүүн хийсэн галогийн ажлын тайлангуудыг десктоп стади гэдэг юм л да энэ барууныхан. Тэр туршлагатай галогуудыг авчираад энэ Монгол оронд хийжсэн өмнө нь хийжсэн зөсийн хайгуулын тайлангуудыг авч үзэхгүй юу? Тэгэд одоо Монгол чинь том юм чинь хоёр баг болгоод зүүн баруун хоёр Монгол болгоод ингээд явсан. Тэрэн дотор нь манай Гарамжуугаа Мөнхөт хоёр явж ирсэн байлээ. Тэгээ Гарамжуугаа бол нааша энэ хан бүгдд яг энд ажиллаж байхда энд зэстэй газар гэж нэг ногоон чулуутай газар байна гэдэг хаар мач үдсэн байгаа. Тэгсэн мань хүн тэн зэстэй юм байна. Зэс байсан гэд энд одоо хайгуул хийх хэрэгтэй юм байна гэдэг зөвлөмж гаргасан. Тим түүхтэй. А анхных нь бол 57 онд нэг орс геологч бас тим дүгнэлт гаргаж зөвлөгөө өгч байсан байна. Тэгж яхад дэ зүгээр манайхан чи нөгөө
төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засагтай 5 жилийн төлөвлөгөөнд одоо ийм мөнгө өглөө. Тэргээр хайгуул зураглал гол ажил нь зураглал. Тэгээ тэр үед чинь Эрдэнэт ажилдсан байсан юм чинь. Үйлдвэр зэсээ үйлдвэрлж байсан юм чинь. Одоо өөр орд нээж яах гээд байгаа юм гэсэн байдлаар хандаж байсан л байгаа байхгүй. Тэгэхээр тэр мөнгөний дандаа зураглал зарцуулаад ингээд. Тэгээ зураглал хийсэн талбайнууд нь болохоор зэрэг нэг оюу толгойн орой дээгүүр гарсан нэг шугам байдгийг. Тэр шугам дээрс нь 10 хэдэн дээж авсан. Тэгээ тэр нь дотор нь бол нөгөө зис алт нь уусаад явцсан. Тэр дотор зис алтны нэг агуулга байхгүй. А молибдены өндөр зүсэн агуулгатай л ийм л юм байсан. Манай геологчд эндгээр ажиллаж байсан геологчд хийсэн зураглал байдгийг 200 мянган масштабтай зураг гэдэг. Сайхан зураг. Тэгээ энэ оюу толгойн орой дээр яг энд молибдентэй гэсэн тэмдэглэгээ хийсэн. Гарамжуугаа бол 95 оноос эхлээл энэ магматай хамтарч зунд нь одоо төр зур ажиллаал ингээл байж исэн уу ихгүй. Тэгээ 96 онд нь гарамжуугаа бас яваад 96 оны намар 9 сард энд оюу толгой дээр ачирж үзэл энэ дээр хайгуул хий гэдэг тов аваад л хоёр лиценз авч байгаа нь тэр байхгүй. Тэгээ 96 оны 12 сарын 31-нд геологийн яам хуралдаад энэ зөвшөөрлийг өгсөн байдаг байхгүй. Хайгуул хийчихсэн. Тий. А би 96 оны 12 сарын 25-6-ны үед тэр нөхөртөө уулзж ирсэн байхгүй. Тэгээд 96 оны юунд зөвшөөрөл өгчтэй зэрэг би 97 оны 1 сарын 2-нд ажилдаа орж байгаа байхгүй. Тэгэл одоо амдрал дэшээ явж эхэлж байгаа юм да. Магма чинь ажиллаж байсан хоорондоо 96 оны дундуур магмагийн чинь BHP худалдаад авчихгүй. BHP ажиллаад 98, 97, 98, 99 онд ажиллаад тэгээ 99 оны 4 сард өдөөд төслөө хаах гээд ингээд. Тэгээ 99 онд энэ оюу толгойн материалыг аваачиж нөгөө хайгуулчид, олборлогчдын чуулга уулзалтан дээр үзүүлэхгүй юу? Оюу толгоос бид нар ийм юм боллоо гэдэг. Тэгээ тэрний үдсэн компаниуд сонирхож эхлэхгүй. Тэгэл за наанаас чинь team компани 2 хүн очно гэж би аваад наашаа. Жолооч хийгээл нөгөө улсуудаа энэ оюу толгоо үзүүлээл нөгөө төлч ингэж үзээс. Аа. Дэмий юм байна гэж зарим нь хаяа. 2 3 хүн компани тэгэл орхиод нэг компани авахгүй л бүр авдгийн даваан дээр болчихвол. Авъя гэд бүх материалаа төлөвлөлөөд очсон чинь Австралийн Western Mining Corporation гэдэг компани бүр авъя барий гэд ингэж тохирчхоод очихулсан чинь дарган солигдоод захирлуудын зөвлөлийн хурал болоод даргаа солих болсон чинь солигдож байгаа даргад тэр үнэ тоглолтын хэлэх бадлыг авахгүй шүү дээ. Тэгээ хайчихад тэрийн хэсэг хэрэгсэхгүй оюу толгоогоо аваг айчиж байгаа. Тэгсэн чинь энд ажиллаж исэн хятад энтхгийн хойг дээр ажиллаж исэн Айгонхо гэдэг компани нэг хайгуулын захирал Даг Хөрм гэдэг нөхөр манай оюу толгоо дээр л үзээд их сайн үзсэн. Тэгээд тэр Робертд за энэ нэг оюу толгой чинь дажгүй газар байна. Энийг авч ажиллая гэдэг санал тавиал. Тэгээд аа юм хөө авч байгаа байхгүй би ээж бигэс. Бид нар одоо тэр алтан гурвалж ингээд байгаа одоо энэ ил урхайн тэрлүү яг гарамжуугаа явж байгаа энд өрөмдөй гэж хэлсэн байхгүй. Тэгэл гарамжуугаа чинь бол геологийн талын бүх юмыг хийн, техникийн талын би ажлыг би хийн. Нөгөө ил урхайн хайгуул хийж байгаа шүү дээ 2000 онд чинь бид нар 100 метрийн зайтай нэг 140 хамгийн дээдл нь 170 метр гүнтэй цаана гөл өрмдөл. Тэгэл олсон. Тэгэл одоо энэ ил уурхайн орчим төв энэ одоо ил уурхайн хэсгээл олж байгаа юм л да. Тэгэд бас нэг том нөөц олсон. Тэгэд тайлангаа өчнө үстэй. Яг тэр хугацаанда тэр хийсэн ажлынхаа тайланг ингээд BHP тайлсан. BHP тэр тайланг аваад 60 хоногийн дотор судлаад хариу өгөх ёстой байсан. 60 хоног нь дууссан. За энэ манай сонирхлыг арай л нийцэхгүй байна. Та нар авуул авч болж юм гэдэг. Тэ. Тэгэл лиценз айнхаа шилжүүлж явуулж байгаа хэрэг. А харин та нар манай нээлтэн дээр ажиллаж байгаа учраас одоо хөтөр болсруулаад олсон ашгийнхаа 2% манай төгөн шүү гэдэг. Юмтайгаар айнхаа шилжүүлж байгаа хэрэг. Тэгсэн чинь айнхаа тэр 2% нь худалдаад авсан. 30 хэдэн сая төгрөгөөр авсан, доллараар авсан баг. Тэгэл 100% айнхаа гэх болсон. Айнхог яг өөрийнхөө мэдлэл 100% шилжүүлж авсны дараах 1 сарын дараагаар энэ гүний хөдрийн биетийг наатал руу бүнгэл орсон. Тэгэл бижгнэл явт. Одоо тэр 150 дугаар цаана гэдэг байгаа гарамжуугаан өрөвдөх гэдсэн тэр цэгдэр л Чарли яг тавьсандаа үлдсэн мөнгөөрөө яг л одоо
хаах гэдэг. Аюун хоч бас хаах. Аюун хоч нь хаах гэдэг бас. За одоо хаая гэсэн чинь Чарли гэн. Диалогууд бол тамын оронд очиход за дахиад цаатлын толгой дээр гарчгаад явъя гэл тамын орноосоо гаралгүй улам гүнзгэрэл явад байдаг гэдэг онгоо байдгийг. Тэр шиг Чарли үлдсэн мөнгөөр гүний 3 гүн цаоног өрөмдгийг л тавьсан нь 150 дугаар цаоног яг тэр жинхэнэ баян алттай зэстэй өдрлөө хүрцэн. Тэгэл тэндээс эхэлсэн баг. Та нар бол тэгэл одоо бид нар тийм юм нээч гээд бид нарыг одоо нэг баярлал үсрээл ингээд арайлгсан тийм зураг хийх гээд оролддог аахгүй. Бид нар бол ажиллаад хийж байгаа юм олж байгаа гоё л байдгийн л да. Тэр ясан тэр нэг шаргалцсан юм тэрэн гаргаж ирээд харах ч бас гоё л да. Энэ хөндөд л одоо 4-5 жил усны хайгуул хийлээ л дээ. Хайгуулын би миний үүрэг бол ус л олох хэвээр. Олох хэвээр. Том орд олох хэвээр. Том их хэмжээний ус агуулах талбайг л олох хэвээр. Яг хаа зүгээр бас энэ барууны багаж төхөөрөмж аргачлалыг хэрэглээд энэ том талбайд усаа олсон л доо. Энэ чинь бол одоо яг манай ордын хүрээ гэх юм бол
нэг 45 км урт. За өргөн газар та нэг 20 км, нарийн газар та нэг 6-7 км, дунджаар нэг 12 км. Ийм 45 км урт, 12 км өргөн ийм том хавцлал да. Ер нь бол манай Монголын говь нутаг, ялангуяа энэ Өмнөговь аймгийн Өмнөговь, Дорноговь ингээд энэ хэсэг нь бол ийм сайхан уулын хооронд том хөндөйнүүд одоо энэ шиг ийм том хөндөйнүүд энэ хөндөйнүүдэд бас тодорхой хэмжээний ус хуралдах ийм болцоотой газар байсан байлээ л д. Тэгээ яг хайгуул юм хийгээд л явход аяндаа бол тэр устай ус агуулж болох тэр давхаргуудтай тийм том хөндөйнүүд нь бол ялгараал ирдэг юм. Тэгэл тэрний үр дүнд хаана хаана өрөмдөх үү гэдгээ заагаад л 40 метр хүртэл өрөмдөх хэрэгтэй. Тэнд л одоо усан байх шиг байна гэсэн юм таамаг гаргаад өгөн штэ гэв хэзээ. Тэгэхгүй өрмөр хаа хамаагүй л өрмдөд байх юм бол хамаг мөнгөө бараад л тэгээ юм олооч үгүй ч үрдүн муу л байхаар байхгүй. Тэр гофиц гэдэг маань ерөөсөө зөвхөн усных ч биш одоо энэ ашигт малт бол энэ зэсийн хүдэр энэ чинь тэр гүнд байж байгаа гофицгийн юу гүдрийн чинь гофицгийн аргаар л маш богинохон хугацаанд бас харьцангуй хямд мөнгө үнээр тоомлоод ингээд тодорхойлчих болцоотой. Тооцоогоо юм байдаг. Тэгэхээр би түрүү хэллээ шүү дээ нэг 10-45 км урт 10 гаруй км өргөн ийм одоо тэгш хэмтэй ийм цэг ийм дөрвөлж сав байлаа гэж бодоход бид нар бол газрын гадаргуугаас доошоогоо тэр усаагуулж байгаа хурдсных нь гүн нь бол нэг 150-400 метр хүртэлх гүнд байгаа. Тэгэхээр бид нар тэндээс л усаа авч байгаа. Тэгэхээр тэр ус бол хааны газраас хуралдаж л ирсэн байгаа л да. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол бид нар одоо тэр ус цуглуулах талбайг ин хэдийгээр мэдж байгаа ч гэсэн яа хичнээн хэмжээний ус одоо хаанаас орж ирж тэжээгч юм гэдэг нь бол судалгаа байхгүй учраас тийм юм гэж хэлэх болцоо бол байхгүй байна. А зүгээр яг энэ ордынхаа хүрээнд энд одоо өнөөдрийн байдлаар 28 худаг ажиллаж байгаа. Ээлж дараалаар ингэ ажиллаж байгаа. Бид нар хайгуулын шатны үед бол нэг 100 гаруй цаоног өрөвдсөн. Тэгээд тэр 100 гаруй цаонуудаа ингээд туршилтын шавхалт хийгээд тодорхой хэмжээгээр тогтмол ундрагаар аваад авахад тэр усны төвшин хаашаа аль хэр хурдан доошилж яано ямар байна гэдгийг бүгдийг ингээд тодорхойлоод ингээд гаргасан байхгүй. Оюу толгойд яг үдэрт нэг 100 мянган куб метр шоо метр ус авч ашиглаад тэр усаа эргүүлж ашиглахгүйгээр хаа нэгтээ явуулаад л ингээд өдөр болгон 100 мянгаар аваад байна гэж бодоход энэ савнд байгаа энэ саяын төр том савнд байгаа усныхаа нэг 23% нь 40 жилийн хугацаанд л 23% нь ашиглана гэсэн ийм тооцоо. Тэгэхээр одоо бид нар өдөр болгон 100 мянган куб метр ус аваад хааш нэг нь явуулдаггүй. Одоо сүүлийн үеийн 10-10 жилийнхэн дунджаар авч үзэх юм бол оюу толгой бол 1 тонн хүдрийг нэг 430 орчим литр усаар боловсруулад ингээд боловсруулж байгаа. Тэрнээс гадна энэ худгаасаа авч байгаа усныхаа 89% нь буцааж эргүүлж ашиглаж байгаа. Тэнцээ хэд хэдэн одоо усан сангууд байгаа л. Яг хөө тэр усан сангуудын мандал дээрээс ингээд ууршилтаар нэг хэсгийг нь алдна. Тэр хаягдлын зотон дотор явж байгаа чийг байдлаар бас нэг хэдэн хувийг нь алдаж байгаа. А тэгээд эргүүлж ашиглаж байгаа ус их юм бол 80% эргүүлээд ашиглаж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ ордоос авч байгаа усаа бол үнэхээр ариг гамтай зарцуулж байгаа. Дэлхийн бусад одоо зэсийн манайхтай төстэй уурхайнууд бол 1 тонн хүдэр боловсруулахдаа 1000 гаруй литр ус зарцуулдаг гэж байгаа шүү дээ. Тэгэд манайх бол 3 дахин баг. Усны хувьд гэхэд бол манай одоо хамтран ажиллаж байсан нөхдүүд Үлзий Баяр гээд гидрогеолог байлаа гол ажлыг хийж байсан хүн Мөнх Баатар, Чулуун Баатар, Отгон Баатар гээд дандаа баатрууд, Мундаг баатрууд үнэхээр л баатрууд ажиллаж байсан. Аюушийн төвдөнд орж гээд одоо бас манай Монголын урдаа барьдаг усны инженерийн нэг тэр хүн бол Мөнх Баатар тэд нар бол усны ордынхоо нөөцийн бодлож батлуулж яла. За тэгээд бидэнтэй одоо бүр анханасаа л хамт ажиллаж байсан жолооч гэхэд Төмөр Баатар гээд нөхөр одоо хэдийн одоо тэтгэвртэй гарсан өвгөн болцсон явж явах шишэний
гам болд гэд бас жолооч маань байж байна. Одоо тэд нар бүгдөө л амьд сэрүүн байцгаана. Тэгээ хаяа утсаар ярьдаг, хаяа уулздаг ингээд сайхан байдгийн. Тэгээ төслийнхаа үр дүнг одоо нэг ийм сайхан төсөл оролцоод байснаа санаад дурсан санах юм байдаг л да. Ер нь бол говьч говь гэдгээрээ сайхан хангай хангай гэдгээрээ сайхан ер нь энэ байгаль дэлхий энэ одоо 1500 мянган километр квадрат талбай чинь ер нь л гоё шүү дээ ер нь байгаль цагуур нь хүртэл дөрвөн уйлралтай дөрвөн уйлрал нь дөрвөлээ нэг гоё нэг гоё юм байж ах шээ нэ тэр шиг говь нь говьороо гоё хангай нь хангаагаараа гоё бид нар байгальтайгаа байнга ойрхон гой бол бас намар тишэг явал бол ялангуяа намар бол маш гоё шүү дээ. Тэгэд манай энэ говь гэлтгүй хангай Монгол нутаг бол ашигт малтмалаар дүүрэн сайхан. Тэгэд нэг юм ирж яваа хүн чинь явхад заавал нэг юм олж байгаа учраас ирлээ олсон хүн чинь сэтгэл хангалуун байна шүү дээ. Хөдөлмөрлсөн 20 гаруй жил бараг 30 жилийн хөдөлмөрийн эцсийн үр дүн баг юм. Гарамжуга бол надаас тав ах. Тэгээ бид хоёр бол ах төшгөл одоо нэг гэртэл хоёулаа ингээл амьдэрдэг. Үнэхээр сайхан хүн. Тэгээ яг хөө зүгээр энэ том ордыг одоо ингээл нээсэн
гарамжуугаа би тэр хоёулхнаа нээсэн юм шиг л ярих дараа бас санаа зовоод байдгийг. Бид тэр бол энд оролцоод адилханд оролцоод явж байсан. Тэгтээ яг уу хээрийн ажлын туршлага бол надад бас тодорхой туршлага байсан. Гарамжуугаа бол жинхэнэ зэсийн хайгуулын жинхэнэ зэсний гарамж баггүй юу? Энэ хүн бол ерөөсөө зэсний талаар бол өргөн мэдлэг, үнэхээр өргөн мэдлэгтэй. Тэрнээсээ гадна одоо энэ түүх археологи энэ л одоо структур энэ янз бүрийн асар өргөн мэдлэгтэй. Одоо мань хүний хевлсэн ном энэ гэхдээ одоо тэр хуйлдрын бүсгээл энэ хам бүгдийн энэ шүлтлэг барьжингийн массив арх гэдэл 2-3 хуруу зуудаан асар том ном бичсэн, олон ном гаргасан, орчуулсан барьсан юм хийсэн. Роберт Фридланд нэг оюу толгойд хайгуул хийх гэрээг BHP-тэй хийгээд тэгэл 2000 оны 5 сард тэр гэрээ хийсэн. Тэгэл бид нар нэг BHP-д ажиллаж байсан нөхдөд чинь аюун хот шилж шít. Тэгсэн 9 сард Роберт өөрөө Монголд ирсэн. Тэгжэл танилцсан да. Тэг мундаг сэргэлэн одоо Монгол хүний нэрийг бол нэг хэлүүлэл тэгэл тарихинд нь яг компьютер шиг дараа нь тэр юуг нь хэлээл явж сандорж гээл ингээл маш сэргэлэн өөрөө илүү эдийн засгч хүн юм байл л тэгэд геологийн ажил мажилд оролцоод тэр геологийн талаар өөрийнхөө оюу толгойн талаар танилцуулгыг өөрөө хийн бүх одоо нэг хөрөнгө оруулагчаас мөнгө осгох гэж байгаа юм чинь Би одоо тэр Монголын говьд ийм сайхан одоо агуулгатай, асалттай, мөнгөтэй зэстэй ийм сайхан уурхай нээчлээ. Одоо тэгэхээр зэрэг орчин үед энэ гибрид машинууд хөгжиж байна. Энэ машины одоо батарей хийхэд төчнөн нэг машинд бол төчнөн килограмм зэс орно. Нэг одоо компьютерийн их самбар хийхэд төчнөн килограмм зэс ордог. Одоо энэ зэс бол одоо маш чухал гэж байгаа л ингээл ярьж байгаа л. Тэгээ одоо ашигны юм болно өрнө гэл ингээл Хүмүүсээс мөнгө усгаал оюутлан одоо хайгуулыг ил эхлүүлсэн юм байна аахгүй тий. Мань хүн хэрвээ тэг зөргтэйгээр үйлдвэр байгуулах ажлыг эхлэгээгүй болвол Rio Tinto гэдэг компани бас ийм үйлдвэрийг тийм хурдан барих бол барих байсан уу юу гэвэл бас би эргэлзэж илээ. Мань хүн чинь бол үйлдвэрээ бүр эхлүүлсэн байсан шүү дээ барээд. Бид нар ч одоо 97 оны 4 сарын 15-нд анхны 3 гэрээ бариад оюу толгой бариад ингээд ажиллаа
топогийн хайгуул гадар гадаргуугийн хайгуул хийгээд ирчихсэн. Харамжуугаа аваад ирчихсэн. Тэрхэт нь би Төсөн руу Аризонагийн их сургууль дээр энэ хайгуулыг яаж хийдэг тухай дамжаа хийхгээ 14 хоногийн дамжаанд явцсан. Байсан. Тэгээд би 4 сарын 22-нд оюутлагад ирээл. Ингээд одоо өнөөдрийг болтол ингээд байж байна. Хайгуулчны амхыг уудан цансоно. Өнөөдөр бол бид нар одоо ингээл оюутлагаас орж ирж байгаа хэдэн мөнгөйг л яриад штэ. Тэтэл чинь одоо энэ оюутлагаа дээр ажиллаж байгаа манай залуучуудын тархинд бол асар их мэдлэг орцсон байгаа штэ. Бидний одоо энэ ашиглаж байгаа энэ програмнууд, энэ одоо хэрэгжиж байгаа техник, технологи бол Монголд байгаагүй шүү дээ өмнө. Тэгэхээр тэрнийг бол хэн ч ярихгүй л байгаа байхгүй. Тий. Тэгэхээр хүн одоо энэ чинь оюу толгой чинь гадныхаа мэрэгчлүүдээс сураад ингээд байсан бол одоо манай мэрэгчлүүд гадаа руу ижил төстэй уурхайнууд руу менежерээр ажиллаж байгаа инженерээр явж шүү дээ. Төрөө чинь яваад эхэлсэн. Одоо 20 30 инженер явдсан байж байгаа. Тэд нар чинь бас тэндээс шинэ юм олж мэдэн шүү дээ. Тэгэхээр энэ бол Монголд бол нэг уул уурхайн шинэ өрн үеийг нээчихэж байгаа. Аюу толгой бол Риотинто дотроо аюулгүй ажиллагаагаараа бол тэргүүн зэрэгт явдаг. Бид нар бол Монголын стандарт хэрвээ Риотинтогийн стандартаас илүү сайн байх юм бол тэр стандартыг баримталдаг. Хамгийн сайн стандартаар л явдаг. Монголын одоо хууль тогтоомжийг хамгийн сайн биелүүлдэг компани чинь бол ганцхан аюу толгой гэж би бараг л хэлнэ. Ер нь энэ том компаниуд бас том компани хайлга бол мундаг байгаа юм. Жишээлх юм бол одоо ингээд л манайх чинь хөрөнгө мөнгөний ингээд төлөө туслаад 1300 гаруй мэрэгжлийн ажилтан бэлтгэчихсэн байж ахчих юм. Гадаад одоо 20 30 инженерийг бүх зардлын нөгөө сургаад авцсан байх шиг тийм. Тэр улсууд ч хурцрээл ажиллах нь бөө мөнгө л байгаа шүү дээ. Бүгд улсыг хөгжүүлэх юм бил юм байгаа шүү дээ. Тэгээ ер нь том компани бол том амбицтай, том технологитой тэр юм нь бид нар ингэж оруулж ирж авч яана, үнгүй оруулж авч яана л гэсэн үг шүү дээ. Тэр талаараа мунд. Залуучуудтай ажиллах бол үнэхээр гайхамшигтай. Би чи оюут толгой 49-тэй ирсэн байна уу? 97 он гэж 48-тай ирсэн. Миний тусалдаг ажилчингууд ерөөсөө 16 ар 7-тай банд нар. Тэгэл ажил дуусла ажлын бус цагаар нь бид нартай чинь ноцолд нь бөмбөг шиглэн ингээл бөмбөг тоглоно ингээл сэтгэлгээ залуу. Одоо ч гэсэн би одоо өөрийгөө хөгшин гэж ерөөсөө боддог шүү дээ. Бид нартай чинь залуучууд юм яриа л явж шүү дээ. Тэгэр үнэхээр эдгээр бол үнэхээр тэр залуу хүний хүчээр бол байнгын одоо миний эргэн тойронд байж байгаа юм шиг. Уур хөрдөгл байла. Гомддгөл байла. Өмөрдгөл байла. Тэгтээ яг бай Монгол хүний л зан юм чинь. Заавал нэг шин юмыг л нэг өөлдөгөл байхгүй юу? Ойлготлоо. Цуурхлаар ингэж сонсноор дагаж хэсэг дуудаг. Одоо бол хүний хандлага бол ойлгоод арай л зөөлрөөл өөрчлөгдөл байгаа. Тийм. Одоо эрдэнтиг муу хэлж байгаа хүн байна уу? Баггүй. Одоо оюут толгойг 5 жилийн дараагаа оюут толгойг муу хэлэхгүй. Хүн бүс ойлгож л байна л. Тэгэхээр оюут толгой юу хийж гэнэ үү? Бид нар ч одоо эрдэнтеэс бид нар илүү юм хийж гэнэ гэдэг ч юм уу. Бид нар одоо тэр компаниас илүү хийгээд бид нар илүү юм өгч гэнэ гэж өөрсдөө рекламадад дахиад байлтай биш. Тэгээ бид нар ч ажил завгүй ажиллаж штеп. Тэр хооронд одоо тэр юмыг сурталчлах завтай хүн алга ба штеп. Яг л зөвхөн хэвлэл мэдээлэлээр ингээл явж илвэн телевизээр хаяа юм явж илвэн. Хангалтгүй л байгаа байхгүй юу? Тэгэхэр зэрэг хүмүүс ойлготлоо бас цаг хугацаа хэрэгтэй. Яах вэ? Муулж илэг, сайлж илэг, хурцрээд үз. Бид нар сайн юм хийж байгаа юм чинь асуудал баг. Яаж уул уурхагаас салах юм? Уул уурхаа байхгүй бол чиний өмссөн хувцас нь мөрөн дээр нь тогтохгүй. Цаглаан тавчнаас ахгуулаад юуж байхгүй юм чинь шүү дээ. Тэгээд сонин уул уурхайг ажиллуулахгүй тэр үр хүүхэдтэй үлдэнэ гэдэг юм. Тийм нэг ярьдаг усууд байгаа даа. Гэхдээ тэгээд үр хүүхэд л бол мэдээж хэрэг тэр баялгаас хүртэх эрхтэй. А гэтэл бид нар яах ёстой болсод юм хүртэх эрхгүй болсод юм уу? Бид нар өөрсдийнхөө технологийн, техникийн мэдлэгийн хэмжээгээр ордоо нээгээд чадлын хэмжээгээр ашиглаад ингээл явна. Одоо өнөөдөр ойтлогон
ордоос хаягдж байгаа тэр хаягдлын далан гэдэг юм барьж штт. Тэр чинь одоо 10 жилийн дараа 20 жилийн дараагаар шинжлэх ухааны техник хөгжөхөд тэр дотор үлдсэн жоохон ямыг дахиад албарлаад авах технологи гараал ирнэ штт. Тэр шинжлэх ухаан чинь ингээд хөгжөөд байгаа юм чинь. Тэгэхээр бас тэрнийг юм болгоныг хойч үедээ үлдэнэ гэхэд бас учир дутагдaltaй л байгаа юм. Бас тодорхой хэмжээгээр ашиглах. Одоо 150 дугаар цаана гэхэд ер нь энэ дээр л байсан да. Аа. А төв оюу гэдээ байсан маань тэр цаашаа буралтаад байгаа. Нөгөө нэг хүнцэл энэ төр илбэгтэй хэсэг нь тэл байх хэвээр. За энэ бол тэр одоо оюу толгойн ил уурхайн нээлтийн цаанад одоо 150 байсан. Тэгэхээр эндээс л ингээд тэлэл яваад байгаа. Тэгэад одоо ингээд уурхайн ил уурхайн чинь амсар ингээд тэлээд гүнэн доошоо яваад ингээд одоо ингээд энэ гүний уурхайн ашиглалтанд орчихтой зэрэг Гүний уурхайн одоо хөдрөө аваад ажилтэй зэрэг эндхийнх нь авалт хөдрөө авах хэмжээнд багасаа гүний уурхайн ихсээд нэг 7-7 жилийн дараагаар ил уурхайгаас нь хөдрөлт нь 10 орчим мянган тонн хөдрөө авах. Гүний уурхайгаас 90 гаруй мянган тонн хөдрөө авах. Иймэрхүү бүл шаттаралтай төлөвлөгдөж байна. Гэхдээ манай энэ уурхайн энэ одоо уурхайн чинь уулын ажлын төлөвлөгөө бол байнга өөрчлөгдөж байгаа шүү дээ. Засгийн газар зогсоочтой тэр гүний уурхай зогсоох анхны төлөвлөгөө бол 17 онд гүний уурхай ашиглалтанд орох байсан шүү дээ. Тэгэхдээ чинь энэ уулын ажлын төлөвлөгөө кичнээн олон эрдэмтэн мэргэд тэр ажил чинь төлөвлөсөн тэр ажил дахиад нойл. Тэгээд дахиад өөрчлөлөө ингээд хийгээд тэгээд энэ гүний уурхайн ажиллагаа эхлэх хүртэл энэ нөхцөл бол энэ мөрөн дээр асар их ачааллыг үүсгэж байгаа байхгүй юу? Энэ манай хамт олон бол үнэхээр одоо Монголын шилдэг залуучууд шилдэг мэргэжилтнүүд болж байгаа. Тэгээ энэ нөхцөл бол одоо энэ уурхай одоо бусад одоо бидний бусад уурхайнуудын тийм өршөлдөөнд тунд ямар ч байсан ихэнт нь аваад явчихна. Одоо өнөөдөр ч гэсэн ямар ч аюул асуудал аваагүйгээр хамгийн шилдэг уурхайн танд ороод монголчууд ингээд явж гээд тэгээ туршлага суун уламбар туршлага жан тэгээ ийм сайхан хамт олон дотор хамт ажиллаад бас зохимжээгээр одоо энэ нөхцөлөө туслах газар нь туслаад ингээд бидний туслах дунд нь араа болчихсон. Тэгээ яг өнөөдөр бүтэлсэн 2 жил ковид гэдэг ирээгүй байж байгаа гэсэн юм маш их юм ойлцсон байна. Тэгээ ийм төлөө одоо санаа зовх хэрэг болохгүй. Заа нөхөд нь агаар асуудалгүй ажиллаараа тэгээд эрдэм мэдлэг улам нэмэгдүүл дахиад өөр онцоо таарах юм шиг. Интернет суурилсан ийм програм байдаг. Энэ шууд одоо
интернет шууд холбоотой учраас бид хэдийн хийж байгаа мэдээлэл шууд дата багаас ороо явдаг. Тэгээд цаана одоо дата багийнхан эндээс хэрэгтэй мэдээллүүдээ шууд авах. Зэрэг явж байгаа. Одоо бидний оруулж байгаа мэдээллийг тэнд бас давхар аваад дараагийнхаа одоо геотехникийн мэдээллийг цуглуулад тухайн одоо уурхайн нэвтрэлтэнд эсвэл одоо олборлолтод одоо хэр сайн чулуу юм уу бэхлээгээ бид яаж хийх вэ гэдгээ цааш нь одоо ингээд энэ орчин үед чинь энэ мэдээллийн технологи хөгжөөд нэг компани одоо Риотинто компани гэхэд 5-6 газар энэ 5-6 одоо энэ олон өөр өөр төвүүдэд байж байгаа орчж байгаа уурхайнууд дээр энэ геологийн судалгаа олборлолт нь яаж явж байгаа хүртэл ингээд компьютерийн нэгдсэн системээр хямдаг болчиход байна шүү дээ. Энэ геолог гэхээс илүү бас геотехникийн мэдээлэл нь аягүй чухал болохоор одоо сая ярьснаар одоо энэ хаан хагарсан яасан юм бүгдийг ингээд бүртгээд авчихаар геотехникийн багийнхан маань одоо доор нэвтрэлт явахад яг ямар стандартээр явах уу хаан нуралт үүсч болохоор байна тийм магадaltaй байна тэрийг тодорхойлдог. Thank you.
одоо бол одоо гов хэсгийн шинжилх ухаан хөгжөөд би одоо яг одоо өөрийнхөө мэрэгчлэр ажиллахаа болоод бараг 10 жил болчихлоо. Одоо тэрний хөөж гүйцэнэхч хэцүү. Тэгээ одоо яах юм блэ одоо бас нас ч явчлоо. Бүх насаараа л хөдөлмөрлөө. Одоо нэг жоохон өөртөө чөлөө өгөөд сонирхдог юмнуудаараа хичээлэх болж байна. Тэгээд намайг баг залуу байхад хамт одоо шатар тоглоал ингээл гүйж явсан нөхдүүд бүгдөө л одоо том зэрэг дэвтэй шатарчд болчих. Тэгэд бас тэр хоббигоо энэ хүүхдүүд ч болсон хэрэг болох болоо гэд ганц хоёр ном орчуулад тэр электрон номын санд, цахим номын санд Гөсан гэдэг дээр байрлуулчлаа. Орос хэлнээс нэг хоёр ном хэвлүүл 3-4 ч болчихж байгаа юм байна. Саяхан 2 сард 4 дэх номоо хэвлээд юу орчуулад дууссан. Шатрын ном. Энэ одоо дэлхийн шатрын авраг 3-р их авраг Кубын шатарчин Капабланка гэдэг нэг хүний номыг Оросод хэвлсэн сайхан маш гоё ном. Үй үйийн шатарчид энэгээр л одоо шатраа сурч ирсэн юм байна лээ. Тэгэхээр би одоо энэ номыг 98 ном гэж янав. Авчээсэн байгаа. Тэгэд ер нь баг салхи үзүүлээгүй лээ. Тэгсэн чинь манай нэг зээ тоглох гээд шатар сурах гээд ахаар нэг ганц хоёр юм уу орчуулад байсан чинь тэгээд дуусгацсан. Тэгээд тэрнийга нэг юм Монгол хэл дээр олгоод ийм нам болгоод гаргаад номын санд тавьчихад байж. Тэгээ энэ бол 2006 онд хэвлүүлсэн. Энэ Оросын Хэнкин гэж мундаг мастер Монголд бас иржсэн 57 оны үед иржсэн. Тэгээ мадны шалла гэд паслетны шах гэд гаргасан ном байл та. Паслетны шах гэдэг ийм нам гаргацсан. Тэгээ энэ нэг мадны шалла гэж сүүлчийн шалаач гэлтэй байш ингээл ингэж гад мадны шалаа гэсэн сайхан нэр өгцөн хамтарч хэвлүүлсэн манай дүгэр гээд одоо бас шатрын мэр олон ном бичсэн ийм хүн. Тэгээд мадны шалаа гэдэг нэр өгсөн. Англи хэлнээс нэг хоёр ном байгаа. Энэ Сэлмэний Complete Endgame Course гэд энэ дандаа төгсгөлийг ийм тэрэг мартаа үлдчихвэл яаж хожих уу гэдэг ийм ном төгсгөл. Энэ маш гоё ном. Тэгээ энүүнийг бол орчуулцал даагна. 600 гаруй хуудастай ийм ном хийчихэд байгаа юм. Тэгээд ерөнхийдөө бол үг үсэг ганц хоёр юмнуудын алдаагийн засцсан ерхийвлэхэд бэлэн байгаа. Тэгтээ би электрон номын санд тавих л бодолтой байгаа юм. Тэгээд нэг проблем асуудал нь болохоор энэ зохиогч руу имейл явуулсан одоохондоо хариу ирээгүй байна. Хэвлэлийн газар руу нь явуулсан бас ирээгүй л байна. Тэгээд нэг намайг нэг тоохгүй л байх шиг байна. Орчуулж явах үед бол хүний толгойд бас бага юм үлдэж байна. Орчуулганд анхаарат. Тэгээд сүүлд нь ингээд бүх үсгийн алдааг нь олоод ингээд засаж явах явцад нэг жоох юм үлдэж явах шиг байна. Тэрний хүчинд бас миний шатрын тоглох ур чадвараас дээшилсэн. Сая өнгөрсөн жил бишээ энэ оны цагаан сарын өмнө Монголын шатар сонирхогчдын тэмцээн явуулсан. Тэрүүнд ороод тууцсан чинь үдсээр байгаад би мөнгөн медаль авсан шүү дээ. Энэ медаль нь энэ байна. Энэ их хурлын даргын ивэлдэр явдаг. Аа тий. Энэ бол үндсэн хуулийн юуны үеэр. Тий. Тэгээ эн чинь үндсэн хуулийн 30 жилийн ой. Энэ ивэлдэр тоглосны 15 жилийн ой. Тэр тэмцээнд нь 2-р харинд ороод энэ их хурлын даргаас энэ мөнгө медалийг аваад шатрын холбооноос энэ дид мастер гэдгийг аваад өө мундаг оролцсон байна. Тэгээ оюут толгойнхоо тухай бас хайгуулын одоо нэг 97 оноос 2001-2002 оны хүртэл ийм юу оруулсан ном хэвлүүлсэн. Сонирхолтой ном. Энэ сэргээ энэ бидрэг энэ оюут толгойн хайгуулыг удирдах оруулж ирж гадны хөрөнгө оруулалтыг оруулж ирсэн хүн бол энэ Сергей Дичков шүү дээ. Одоо бол Дьяко болцсон. Дичков Америкийн харьяат болон болохдоо нэрээ бичгэдэг нь Дичков гэдэг олон их шгийг Америкт хэлж чадахгүй шүү дээ. Тэгэхээр Дьяко болцсон. Энэ нөхөр Монголд оруулж ирсэн. Тэр нөхдүүдийг дагуулж ирсэн. Тэгээд тэр үеийн Монгол орны эдийн засаг, улс төрийн байдал ямар байсан тэргийг гадны нүдээр харж тэгэд энийг бол их норг нь бол Орос дээр хийсэн. Тэг
Тэгээд бид нар бас энэ Монголосоо юу байсан энэ төрийг оруулаа. Тэгээд хамтарсан зохиогчдод бид гуру энийг хэвлүүлсэн. Тэгээд дараагар нь бид нар энэ ном англиар ингээд хэвлүүлээд яг адилхан шууд ер нь баг өөрчлөл байхгүй дээ. Тэгээд энэ Элсвир гэдэг мундаг хэвлэлийн газар хэвлэлсэн. Тэгээд бас барууны яронд энэ хэвлэн нийтлэл хэвлэх үйлдвэр тэр хэвлж байгаа редакторууд ямар мундаг хариуцлагатай байдгийг бас мэдэрсэн шүү. Энэ одоо тэр хүснэгтүүд энэ хаанаас гарсан хүснэгт юм хэний хийсэн хүснэгт юм нэр овогтойгоо энэ зураг нь одоо хэн авсан юм ингээд хэр овогтойгоо хэвлэлийн мэдээ тавьсан болвол ямар хүнээс яасан юм гээд бүгдийг өөрөөс нь одоо өөр хүний авсан зургийг бол таны зургийг энд тавья гэд бүр бичгээр авсан зөвшөөрөл авчиж авсан тий авсан юмыг энэ дээрээ тавина. Одоо энийг уншсан хүн өө миний мөрүүдийг миний зургийг хулгайчиж гэхтээ юм юу байхгүй л хийдгийм бил. Геологч хүний жаргал одоо ингээд эзгүй хэр гарчхал нэг ингээд нэг юм олцсон байх тал одоо хайгуулчин хүн юм олохтой зэрэгэл жаргалтай гэж штэ. Үлсэн анган даарн хална хөрн машин тэрэг нэвдрээд суун тэр бол жинхэнэ асуудал шүү. Залдан биш. Тэгэл ийм сайхан агаард үнэхээр сайхан да. Ер нь бол чи бодоод үзэлтэй Монгол орны нутаг дэвсрийг судалсан судалгааныхын төвшин нийтдээ нэг нёгийг харьцах нь 200 мянган масштабтай зургаар бүрхэгдчихэд байгаа. Яг хилийн дагуу бараг 20 км зурвас тэр чигтээ цагаан тал. Тэгэхээр 200 мянган масштабтай зураг дээр оюу толгоч нь мэддэхгүй байх болцоотой байхгүй юу? Багхан газар. Тэр тор сүлжээнд нь баригдахгүй үлдчихэл байсан байхгүй юу? Бас энэ усны талын мэрэгжлийн улсуудыг л улсаас ямар ч юм бидээ одоо бодлогоор бэлтгэх мээрч юм шиг тэгтэл маань эдийн засагч хуульч болчиход хот суурин газар тав тухтай ингээд ажиллаад байхыг хүмүүс их илүүд үзэж шít. Ингээл даараал хөрөөл говь хэрт гэр орносо хол одоо тиймэрхүү тог тав тух муутай нөхцөлд ажиллах хүсэлтэй хүн төдийлөн гарахгүй байна. За тэгээд тэр ажлын үнэлгээ ч гэсэн бас бага байна. Хүн чи одоо бол бүх юмыг л мөнгөөр л бодож шít. Тэгээ ус уухгүй л болчихгүй гэж цааш усны мэрэгжлийн хүмүүс байх л хэрэгтэй. Одоо энэ ч одоо их сургуулиас жилд одоо хэдэн хүн төгсдөг. Нэг бараг л энэ гарын 5 хуранд багтчмаар тоо хэлэх байх. Би одоо сайн мэдэхгүй. Ер нь ингээл бодоол миний одоо таньдаг нөхдүүд ер нь нэг 60-аас 60 наснаас за 50 наснаас гэж хэлээ л дээ. Тэрнээс залуу хүн ер нь мэрэгжлийн сайн мэрэгжлтэн одоо бараг л байхгүй л болчиход байна шүү дээ. Би нөгөө нэг аюу толгойн хайгуулын ажлын тухай нэг ном бичиж байхдаа би бас дурджилсэн. Монгол одоо орны говь дутагт бид нар одоо ингээ сайхан орд олох гэж байна гэд манай гадаад нөхдүүд одоо энэ төрийн төлөөлөлд хилжсэн. Тэгээ одоо эн чин бид нар ажил амжилттай болох юм бол том орд нээн. Тэгээ тэнд уурхай байгуулна. Тэгээ уурхайн ажилчид ч одоо ингээ боинг онгоцоор нисэх болно шүү дээ. Тэгээд уул уурхайн Монголын уул уурхайн одоо төв нь бол говь шилжин шүү дээ гэж ингэхэд
тэр нөхдөд баг итгэхгүй шохмол байсан. Одоо өнөөдөр бид нар манай ажилчид Боин гонгоцоор ажилдаа ирж очиж байна. Том уурхай бий болчлоо. Хам богд маань одоо хот болох нь байна. Тэгээ ер нь бол өмнө говь аймаг маань одоо хөгжөөд сайхан л болж байна л да. Зам харгуйтай болчлоо гэх мэтлэнгээр. Тэгээ яг ингээд одоо ингээд зав чөлөө гараад ингээд харахаар тэнд одоо ажиллаж исэн гадаа дотоодын одоо эрдэмтэн мэрэгэд хамт ажиллаж исэн нөхдүүдээ дурсан сандаг над одоо миний компьютерт хэдэн 100,000 зураг байж байна. Тэгээ би нэг чөлөө зав гаргахаараа тэрнийгээ хараад тэгээ тэр үед бид нар тэгжээж үлээ ингээд гих мэтлэнгээр ингээд бодоод дурсах сайхан байдгийн. Тэгээд энэ төслийг одоо ийм сайхан төслийг хэрэгжээд одоо ингээд Монголд эдийн засгийн үр өгөөж өгөөд ингээд явж байгаад бол сэтгэл хангалуун байдаг л да. Миний амьдралын нэг 70 гаруй жил оюут толгойн одоо сүүлийн нэг 20 35 жил шиг уу энэ хугацааг хамарсан том л одоо олон үйл явдал боллоо. Тэр болгоныг бас ингээд дэлгэрүүлж ярих нэг үйл бас цаг хугацаа хэрэгтэй юм шиг байна. Тэгээд төр хүчээс нь бас мартаж хольж утгах хугацааг нь хольж утгах юм би болцсон байна. Хамгийн сонь энд нэг юм. Манай аав гэж 2 жилийн өмнө над бэлгэлсэн. Жанр үн юм биш үү? Энэ болохоор зэрэг намайг 10 төгсөж хахад 68 оны 5 сарын 15-ны пендрийн үнэ сонин байгаа. Бид нар чинь тооны олимпиадад ороод орсон Монголын өнцөг булангаас ирсэн 32 хүүхдийн зурагтай ийм сонин гарч ирсэн байгаа. Энд би 5 дугаар байранд орж исэн санагдаад байгаа. Тэгтээ надтай адилхан оноо авсан 9-10 оноо авсан зөндөө хөөгтүүд байсан. Тэгээ би над дээр бол нэг 16-ад номертэй диплом өгч исэн. Тэгэхээр 16-ад орсон гэсэн үг л дээ. Ийм их сонин бүр ухаад байхад их сонин сонин юм гарч ирээд. Энэ цөнгөн дотор одоо дурсгал болоод миний хэрэгжилж исэн юмнууд л үлдчихэл дээ. Ингээ газрын зураг мурга хий чин харандаа сава хий чин шугам муум явна. За тэгэл энэ Брантон компас гэдэг энэ Америкийн компас сүулт нь энэ Финляндод хийсэн Инкланомер гэдэг энэ өндөр уулын өндөр нам одоо чулуулгын уунал сонлыг хэмждэг юм багж. Бороо цас орж охот яадагчгүй юм ийм дептер байж та одоо эн чин бороо орж явах дээр нь бичгэд энэ цаас нь яах чгүй харандаагаар бичсэн бол арилгахгүй штэ ер нь бол иймэрхүү багцнууд одоо дурсгал болж ил үлдчихтэй урийн усанд зэлмисин байгууд нэгэн цаая хорин их шигэнд цэнгсэн сэтгэл нэгэн чаргаа Намайг төржөхөд төрөх гээд өвдөхдөө би их олон хоног ээжигээ заваасан юм билээ. Тэгж яхад тэр 49 онд манай нутагт газрын энэ байлдааны зураг одоо энэ зургийг хийж авсан Оросын цэргийн нэг анги зураг хийж авсан. Тэгээд тэнд нэг эмч байсныг дууд завчирж эм зэм авчихсан гэж байгаа. Тэгээд би төрсөн. Тэг аа 2 хоногийн дараагаар хүүтэй болцсон хүн нэг тарга марга аваад нөгөө анги дээр очсон чинь ажлаа дууссан нүх гэжсэн гэж байгаа. Тэгээд нүхтэй нэг бүрэд орчуулагчтай байлсан багус. Энд баахан төмөр гадсан байна. Жий нэг аа гэдэг үлдээсэн. Тэр нь 70 см урт 5 см ийм ийшээ ийм ховлоодтай тийм гад сөксөн баг. Тэгээ хэдэн зөндөө гадцдаг. Аа тэр нэг аваачаад нутгийнхаа улсууд айл хөрштөө өгөөд тэгээ манайд нэг хоёр үлдсэн юм уу яасыг. Тэгээ би сандаг байхгүй. Би намайг уяатай. Тэр гадснаас би уяатайс. Тэр гадс бол намайг аюул аваар торчихгүй гал хөс рүү орчихгүй аварч исэн гадс. Их сонин. Тэгээ тэр гадсыг тэгэл мартцсан тэр мөө гадс гэл хадуу мал аргамчдаг. Тэгээ сүүлдний Улаанбаатар хотод гэртээ байхад тэгээ нэг хаяаны манаас гэж хийдэг шүү дээ. Тэр хаяаны манаасыг нэг дугуй бакрын шиг огтлцоход ингэсэн. Тэр нь унгахгүйгээ тэр гадсаар хааж исэн баг. Тэгэд би Оросод 5 жил болоход тэр гадсыг шагаал тэргээр дамжуулж тог дамжуулж байдаг.
Тэгээ би 80 хэдэн онд үлээ. Тэр гацсаа гів гинтг нэг шин зүйдлээ. Тэр гацсаа олж авсан байхгүй. Тэгээ одоо харин хаана хийчлээ би санахгүй. Тим гац бүр ингээд тавлагдаад ин багнах болцсон. Тим гац. Тэгээ тэр гацсаар л би одоо ажиллаа хийдэг. Газар руу тог дамжуулахын тулд тэр гацыг л хэргэлдэг гэсэн шүү дээ. Тэгэхээр тэр тий тэр хов тавлан гарал тэр нэг л гадстай л холбогдсон. Тэр гадс намайг өсгөж өндөлсөн, хамгаалж ийсэн. Тэр гадс надад хоол өгч ийсэн. Тийм л сонин. Тэгэл геологийн мэрэгчлэлтэй болсон. Геофизик мэрэгчлэл гэдэг бол гоё мэрэгчлэлтэй. Гүйтэ тэгэл яхад хэрэг төв хийсэнгүй. Хэд хэрм 10 20 хэдэн нэг хэдэн 100 гад худаг энд өрмд гэж зааж аюу талгаан ордыг хайгуулын хилцлээ усных нь ордыг хайж ололцлоо хүүхдүүдээ ямар ч байсан нэг хэрэг төв хийчихгүй шиг болгож хүмүүжүүлж тэд нар мань одоо өөр өөртөө бүгдөө дээд сургалт өгсөн дор үрдээ өөр өөртөө ажлыг хийгээл явж байна. Тэгээд төр засаг тэр гавьяат гэдэг юм өгсөн. Тэгэл янз бүрийн юм нодлоо юм л та тэгэл иймэрхүү. Гүйх удаж үү. Тэгэл одоо нэгх дутаад байх юм алга. Тэ тэгэл ирүүл байна. Одоо нэг жоохон бичгийн ажил юм уу та. Сүгэ сүлцитээ